全胜星直接长传的这一个球员人数蛮多的，希望透过人数的优势立刻在前场做就地的反抢。塔夫是来自瓜地马拉的球员，我们的友邦瓜地马拉，那他也很年轻，才20岁，先送出一次相当有隐蔽性的助攻，所以豪源现在在本季目前为止，刚也看到我们在球门球的出球，并不是像国外的那种，就是说，我现在是这个。左边像那个力道跟传球路线来讲都不是边区特别好处理的，张思宇的外援来讲就只有 William Lopez 罗伟是属于了这个6 нэмжүүлтийн дуу маш олоолаа алгач эсрэг гараад ирсэн. Антони Солер хажуудаа үлдээсэн 70 зэрэг алга. За сая харин Давидыг унгаасан үгүй юу? Ахиад мөн хөргөл буцаа дэмжүүлгээсэн дүлгөөн. Я Сүнсон Куан. Тэгвэр гоё дэмжүүлт ороод ирсэндээ үсгэрээдүү доктор. За дэрэн клубээс үнсний шөгт. За Бат эрдний ууган бат Цэрэнбатын баасан жав болж нэм. Квон. Зя Квон Сүнсон төвийн 3 хамгаалагч гарч ирсэн. Мөн хөргөл голдоо гараад. За Квон Сүнсон 3 тэнцүүлсэн. За баруун жигүрт ууган бат. За баруун жигүүрлгөө тэнцүүлсэн. За баруун жигүүрт ууган бат бөмбөгтэй. За тэгээд шгшогта дуудагдсан хүртэл ер нь ч гэсэн яг нөлөө олдог гэд харагдаж байна да. За энэ төсгөрөөдөө гараад ирсэн алгуу явуус. Баярлал гэж ер нь харагдаад ах юм. Айдэнсэн Даниэл Джон Артур гэсэн томцол товтлоход байгаа. Харагдаад байна. За баруун жигүүрт. За яг дээдлийн хүрээнд их товлтуудыг авч үзвэл сүүлийн хоёр тоглолтод дэрэн бол Falcons-ыг очж чадаагүй байгаа. Таарч тоглосон. За тэр тоглолт бол 7-р сарын 4-ний өдөр болж байсан. Тэгээд аль одсон багийн дараагийн шатанд хагас шигшээ шатанд FC Улаанбаатартай таарч тоглолт.